Төмөр замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулга яг цаг үеийн болж орж ирж байгаа юм аа. 2020 оны 4 сарын 29-ний өдрийн засгийн газрын уралдаанаар хэлцэж энэ хууль өргөн баригдсан. Жил бүр төмөр замын ачаа хэрэгэлтийн нэмэгдэж байна аа. Төмөр замаар тээвэрлэгдэж байгаа ачаа хэрэгэлтүүд нэмэгдэж байгаа. Энэтэй холбоотойгоор энэ төмөр замын зарч хүч тээвэр, ачаа тээвэр, энэ төмөр замын тээврийн аюулгүй байдал, за төмөр замын тээврийн дэд үтцийг байгуулах, дэд бүтц хөдлөх хүрэлтгүүнийг өмчлөх, эзэмших, ашиглахтай холбогдсон энэ олон харилцааг зохицуулах шаардлага хэрэгцээ байгаа. Одоо үйлчлж байгаа мөрдөгдөж байгаа хуулийн хүрээнд үүсэж байгаа энэ зөрчил хийдэл давхардлыг арилгах, эргэцэн очныг сайжруулах ийм шаардлага хэрэгцээ байгаа. Тийм учраас энэ хууль бол яг цаг үеийн болж ирж байгаа, заавал батлагдах ёстой юм хууль аа. Дээр нь Монгол улсад анхныхаа 27 км төмөр замыг тавиад дуусгачлаа. 414.16 км замаа барьж байна, тавьж байна. Өөрсдийнхөө хүчээр, өөрсдийнхөө хөрөнгөөр таван талаа гашин цугаа чиглэлийн 267 км зам эд бүтээн босголт нь явж байна. Энэтэй холбоотойгоор төмөр замын болсон хүчний хэрэгцээ шаардлага бас нэмэгдэж байна. Энэ бүгдийг бид нэр одоо яаралтай хийж явуулах ёстой. За төмөр замын урт нэмэгдэх хэрээр бас төмөр зам дээр хэрэгжиж байгаа хөдөлгөх бүрэлдэхүүнийг шинжлэх шаардлага гарч байгаа. Тэгэхээр би нэг хоёр зүйлийг л тодруулах гэдэг юм. Нэгдүгээр нь энэ төмөр замын болсон хүчин. Ягаад гэвэл одоо энэ шанд бол таван замын уулзвар болж Улаанбаатар өртөөтэй тэнцвэр том юм өртөө болно. Зөвхөн таван талхаа гашин суха чиглэлийн энэ төмөр зам зүүн буйн таван талхаа чиглэлийн төмөр зам дээр 3-5 мянган хүн ажилттай болно. Ийм учраас төмөр замын болсон хүчнийг бэлтгэх асуудал дээр хэр анхаарч байна вэ гэж нэг асууя. Хоёр дахь нь Монгол Белорусын засгийн газрын хоорондын комиссийн хуралдаан. Болж энэ хуралдааны үеэр бас Монгол улсад ачааны галт тэрэг, ачааны вогон угсрах ийм асуудал яригдсан юм а. Энэ вагоны угсрах асуудал дээр бол бас Улаанбаатар хоттой газрынхны асуудлыг ярьж бас Белорусын талаас бол ноу-хау, технологиос нутгшуулах ийм тал юмнууд яригдж ирсэн. Энэ ажил ер нь хэрэг төвтэй явж байна. Ягаад гэж нэхэхэд зэрэг одоо зах зээл дээрээс бол вагон худалдаж авах нэг 150 орчим мянган доллар байж идэг. За өөрөстэй угсрах юм бол нэг 45-50 мянган долларт хийх юм бол цоломж байгаа учраас энэ уламжийг Монгол улс хэр ашиглах гэж байна гэж ийм хоёр асуулт асуух батах яа. Ноён гурав л усангийн галтар сайд. За, инхэн болон гишүүний асуултанд хариулъя. Яа харахгүй зөвөө энэ сайн шанд энэ замууд ашиглалтанд ороод ирэхээр зэрэг Монгол улсад хамгийн том зангилаа үүсэл ийм өртөө болох юм. За, тэгээ бид нар Монголын төмөр зам компани Зүүн Баянд төмөр замын мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлийн төв байгуулсан. Хичээлийн үйл ажиллагаа явагдаж байгаа. Зөвхөн ковидээс болоод төр завсарлаад онлайн байдлаар явагдаж байна. Дээрэс нь Улаанбаатар төмөр замын политехник коллеж, мөн Улаанбаатар төмөр замын дээд сургууль. За Орос улбооны улсад 5 хотод инженерүүдийг бэлдэж байна. Дээрэс нь Бээжингийн зам харилцааны их сургуульд бэлдэж байна. Ер нь бол инженер тег инженерийн инженерүүдийн хувьд бол харьцангуй бололцоотой. Энэ Зүүн Баянд байж байгаа төмөр замын мэрэгжлийн сургалтын үйлдвэрлэлийн төвийн эхний төгсөлтүүд бол шууд Улаанбаатар төмөр зам дээрээ дадлаг хийгээд ингээ урагшаага шин төмөр замынхаа ашиглалтын үйл ажиллагаа шууд ороод ажил дээрээ гараа явна. Дээрээс нь төмөр замын политехник коллежийн төгсөлтийн оюутнууд мөн тийшээгээ бас зарим хэсэг нь явна. Ингээ дасралтгүй цаашдаа бол болсон хүчний энэ бэлтгэх ажил явна. Энэ дээр бол бид нар хүндрэл гарахгүй. Улаанбаатар төмөр зам, Монголын төмөр зам одоо гэрээгээ хийгээд ингээд явж байна. За хоёрдугаар асуудал нь вагон өгсрөх үйлдвэрийн асуудал. Яг харахгүй энэ ачаа тээврийн хэмжээ нэмэгдэж ирэх тусам хөдөлгөх үйлдвэрийн хомсдол бий болж байгаа. Тэр дундаа уулуурхаан бүтээгдэхүүнийг зөөвөрлөх хагас вагоны одоо хэрэгцээ их байна. Тэгэхээр бид нар бол яам энэ Белорусын вагон үйлдвэрийн өгсрөх энэ зүйлийг бол дэмжиж байгаа. Монгол Улсын Засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт налаахыг дэвшгэлсэн ийм одоо логистикийн төв барина гэдэг ийм зүйл нь орчихсон. Энэ өөрөө концессор баригдах юм байна лээ. Тэгээд концессийн зүйл жагсаалтанд ороод ингээд ирвэл зам тээврийн хөгжлийн яам бүх талаар дэмжиж ажиллана. За одоо ерхэм гүшүүн Сайн Буянгийн амар сайхан Эцэн Чингис хааны тайг бас